За засгийн газар Баатар бэлэг гишүүдийн санаачилсан төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн хуулийг бид батлах гэж байна. Энэ төрийн албаны хууль бас нэг жоохон тулгумцсан асуудлуудтай хэтэрхий одоо хатуу байна. Өөрөөсөө болоод бас төрийн албаагчдын бас эргэцүүлэн баталгаа хангахдахгүй байна гэдэг асуудлууд бас яригддаг байсан. Энэ хуулиар тодорхой хэмжээ шийдэгдэж байгаа. Ялангуяа одоо бид нар ялангуяа одоо гэдэг хамгийн доод шатнд анхан шатны нэгждэр ажилтдаг одоо төрийн албаагчдын асуудлаас энэ хуулиараас анхаарсан. Төрийн үйлчлэгийн албаа хаагчдгээд одоо нэг шоудрлог зайлын шоудр хөгч хинч анхаардаг хамгийн бага цалинтай хамгийн хүнд хүч ажил хийдэг байсан. А тэгсэн мөртлөө нийгмийн баталгаа асуудал нь тодорхойгүй эрсдэлтэй байсан. Энэ хуулиар үндсэндээ төрийн үйлчлэгийн албаа хаагчдаг бол хамаагүй одоо халд солих наасан цааш нь одоо бөмбөгшгөө шиглэж чулуудах энэ юм байхгүй болж байгаа. Төрийн үйлчлэгийн албаа хаагчдын цалин бид нар бас сая төсвийн тодтол хийхдээ бас нэмсэн. А гэхдээ цааш цаашдаа одоо юу гэдэг хангалттай бас биш байгаа. Ялангуяа одоо анхан шатны нэгжтэр тэр суманд тэр анхан шатны нэгжтэр тэр дүүргийн засгийн хамгийн газарт сумын засгийн хамгийн газарт тэр сургууль цэцэрлэг эмнэлэгт ажиллаж байгаа тэр үйлчлэгийн албаа хаагчдаа илүү бас анхаарах ёстой. Энэ лүү чиглэлсэн одоос засгийн газар бодлого шийдвэр гаргахдаа энэ лүү илүү анхаарсан одоо дүрм журмаа хуулийг хэрэгжүүлэхдээ болбортой сайн батлаараа. Хамгийн хаягдсан хүмүүс одоо энэ баг цалинтай анхан шатны нэгжтэй ажиллаж байгаа төрийн захиргааны болон төрийн үйлчлэгийн албаа хаагч нар байгаа шүү. Энэ лүгөө одоо анхаарч бас дүрм журмаас батлаараа гэдгийг бас хэлье. За нөгөө талаас төрийн албаны мэрит зарчим гэж төрд ажилласан, олон жил ажилласан, бас туршлагатсан, чадварцсан гэдэг босго шалгуур байх ёстой. А гэтэл энэ одоо хэтэрхий өндөр байна гэд олон улсын байгууллагад ажиллаж байгаа, ажиллаж байсан гадаа дотоод одоо ихтэй сургуульд өгсөн галуу шувууны мах эдсэн одоо мундаг мэдлэгтэй боловсралтай улсуудаар төр өдөрдүүлнэ гэсэн асуудалс орж ирсэн. Энд бас туршлага гэдэг юм чухал шүү. Тийм болохоо одоо юу гэдэг юм энэ хуулинд бас тодорхой орж байгаа өөрчлөлтөөр юу гэдэг юм. Ерөөсөө л гадаадад сургуульд өгсөн бол их мундаг боловсралтай ерөөсөө уулыг нурааж усыг эргүүлдэг хүмүүс гэдэг байдлаар хуучин төрийн албаны ажлын туршлагатай дадлагтай бас сэтгэлтэй хүмүүсээ битээ бас халаад хөөгөөд хэн нэгэн даргын одоо цүнх баригч нарыг битээ томилчороо. Энэ тал дээрс анхаарах ёстой шүү. Дүрм журмаа гаргахтаас энэ дээр анхаараа. А гэхдээ нөгөө талд нь одоо юу гэдэг нь төрийн албанд ажиллаж байгаа мэрит зарчмаар явах хэрэгтэй. Би төрийн албаны хуулиар хамгаалагдсан, баталгаажсан гэд хүнд сурталтай, цагаа бүртгүүлдэг, цалингаа авдаг, ажил хийдэггүй. Энэ хүмүүс дээр бас илүү одоо бүтээмжтэй, илүү хариуцлагатай, илүү сэтгэлтэй. Ажиллах талд нь бас манай төрийн албаны зөвлөл засгийн газар бас анхаарах ёстой шүү. Ийм байдлаар одоо энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой бодлогын бас өөрчлөлт асуудлуудыг бид анхаарах ёстой. За мөн нэг асуудал бол төрийн улс төрийн албан тушаалтнуудыг төрийн захиргааны албан тушаалтаас дүүцүүлж тэнцүүлдэг болж байгаа. Төрийн захиргаанд ажилласан байдлаар улс төрчдийн одоо улс төрийн албан тушаалтнуудаа тийм үү? Ажлын албаныхан сумын засгийн хамгийн газрын бүх шатны одоо засаг дарга, түүний орлогчд, иргэдийн хурлын дарга гэх мэт одоо хүмүүс ингээд төрд ажилласан туршлагатай төрийн төлөө бас зүтгэдэг. А гэсэн мөртлөө төрийн улс төрийн албаа хаагч гэдэг шалтгаанаар төрийн захиргаанд очиж ажиллахад ерөөсө 20 жил засаг дарга хийчихэд төрийн захиргаанд орох юм бол анхан шатны хамгийн доош нэгжээс ажиллахаар ийм одоо хуультай байсан, үүнийг өөрчилсөн. Энэ хэмжээгээр бас төр туршлагатай, төр ард түмнээ гэсэн сэтгэлтэй ийм одоо төрийн улс төрийн албаа хаагч нар бас төрд ажиллах, төрийн захиргаанд орж ажиллах бол боломж нээгдэж байгаа. Энийг одоо бас зөв зохистой бас тийм хуулийг хэрэгжүүлэхдээ бид эхнээс нь нуглаа гаргаад эхлэх юм бол нуухыг авах гээд нүдийн сохолчих юм бол тэгээд бас ингээд хууль маань буруу болно. Тийм болохоо энэ хууль бас их эрсдэлтэй гарч байгаа хууль шүү. Зөв хэрэгжүүлж үр дүнгийн зөв За санал хэллээ. За өсөн хурлын гүшүүн содномын шин зөрөх.